Hey guys, танд сайн уу? Би бичлэг хийлээ. Өнөөдөр ганцаараа бичлэг хийх нь бараг хамгийн нүгэн хэлээ ээж. Тэгээд би ганцаараа та нар сайн уу? Би бичлэг хийлээ. Би За. За, өнөөдөр аимшиг юм ярих байгаа. Тэгээ ярьцгаая. За, би ингээ явжсан байхгүй юу? Ойн дотор ойд ингээ явжсан. Би ингээ урлаа бид шатсан байхгүй юу? Чон байсан за юу. Чон. Ингээ нэг удаа надыг ийшээс хоёо хийжсэн байхгүй юу? Тэгээд би соёоноос маань аймаар хашгираад би тусламж ирсэн л дээ. Тусламж намайг авч яваа, би эмчтэй тэгээ тэгээ босоод ирсэн чинь тэгээ бас нэг хүн айлгаад зүг дотор орж ирээд байгаа за юу. Тийм чөтгөр байна гэж асуусан байхгүй юу? Тэгсэн чинь би аймаар айсан за юу. Өмчлээ чөтгөр. Тэр ингээ атгахлаа суугаад байгаа юм. Энэ чинь нөгөө одоо авч идэг болно гээд би аймаар зэрэг гэсэн байхгүй юу? За, манай гэр бүлийн бүгдээрээ нүр царай бүтсэн сүнсийг ууралсан тэр айгаа за. Зүг би пээс уссан угсын алиалагч гараад ирсэн. Тэгээ алиалагч чихнээс ороод ирсэн. Яг пээс алиалагч алиалагч та энэ пээс дээр ардаа алиалагч мөн үү гэсэн байхгүй юу? Алиалагч мөн гэдэг. Би аймаар айсан. Тэгээд өнөөдрийн бичлэг тэгээ аимшиг нөхөр өндөрлөө. За, одоо дахиад нэгээ за дараачих аимшиг нөхөр алиалагч жинхэнэ алиалагчийн гол үйлдвэр. Би тэр ингээд алиалагчийн цомхог байдаг шүү дээ. Тийш нэг утсан байхгүй. Дүүр алиалагч за юу. Тэгээ энд харган аав нь алиалагч за юу. Энэ аймаар ууртай хүн угаасаа тэрийг алиалагч болгож маягаан. Тэгэхээр ингээ шоконд ороод унтсан. Тэгэл алиалагч чи босгооч гэж аймаар байсан байхгүй. Өглөө босгож байгаа юм шиг. Тэгээд тэгэхээр нэг аймаар яагаад гараасан хүн. Тэгээд гараа яасан чи бас алиалагч үүдэн та хайчих нөө гэж. Тэгээд тэгсэн байхгүй би аймаар айсан за юу. Тэнгөө аа би нөгөө нэг 0 арч байсан. Би энэ дотор 0 байгаа угаасаа та тийшээ ороод болно гэж гэсэн байхгүй юу. Нэлээ цус. Цусаар ингээд юу яагаад боогдсон. Би бас эмнэлэг дэвдээ хүзүү мүзүү амар болсон чи. Мэдээж эмнэлэг дэвдээ хүзүү мүзүүтэй юм зүгээр тийм юм болсон л да. За, тэгээд өнөөдрийн бичлэг маань сонирхолтой бичлэг болсон байх. Тийм. За, баярлалаа. За, унтахаас өмнө шүдээ угаагаад нүрээ угаагаад тавтай сайхан нойрсоорой баяртай хүүхдүүдээ үзээрэй лайк шүү, subscribe шүү. Нэг үзээд дэмжиж байгаа хүмүүст их баярлалаа.